За сайн байна уу? Сайн байна уу? За сайн байцгаана уу хүмүүдээ? Сайн байцгаана уу хүмүүдээ? За та нар ойрдоо сайн сайхан юу таанда? Оо тавинд уу. Би нэг ойроос Лондон явд юм уу гээд. Оо зайсан гоё. Тий, сая өвөл хайнаан явсан шүү дээ. Их сайхан дулаахан их тааламжтай сайхан байсан. За хайнаа чаана хэлээ. Оо хайнаа нинд байна аа. За манахаас хамаагүй урагшаа өрөхт болохоор ч тэр юм уу их дулаахан чиглэг байсан. Харин энэ Лондон руу явах гээд би бас өвлийнхөө хувцсыг тохируулах гээд цагаагаар юм идэарсан чинь юу юм манахаас бүр хамаагүй дулаахан нэмэх карац руу орцсон мөлий. Тийм би тэгээд уул нь өрөрөг хойшлох тусмаа гагарын температур буураад хүүтэн байх байх гэж бодсон байхгүй юу? Урагшлах тусмаа харин агарын температур нэмэгдээд илүү дулаахан байсан шүү дээ. Тэгсэн чинь цагаар мэдээ арахаар бүр нэмэх градус руу орсон байна. Хав номныхаа утсанд орохоор болсон байгаа байхгүй юу? Ямар учир шалтгаан байна ахша та нэг тайлбарлаад өгөөч. Аа за тэгэлгүй яах вэ? За тэгэхээр ойлын бичлэгийг харъя. Их Британь болон Монгол улсынхаа цаг агаар мэдээлэлд харъя. За хүмүүдээ vindic.com-ийн сайт руу ороо та бүхэн чинь энэ цаг агаарын мэдээлэл, агаарын температур, салхи, даралтын талаар мэдээллүүдийг хараарай. За ингээд энэ температурын мэдээлэл гарч ирж байна. За энэ бичлэгнээс харахаар за энэ экватор хэсгээр улаан өнгөтэй буюу дулаан тий. За энэ хойд хэсгээр цэнхэр өнгөтэй буюу хүүт уур амьсгалтай харагдчихэв. За Монгол улс тэнд байна тий. За цэнхэр өнгийн тэмдэглэгдсэн байна. Тэгэхээр энэ температурын Улаанбаатар хотынхаа температурыг харъя л да. Өнөөдрийн цаг агаар хэд байна тий. За тэгэхээр Улаанбаатар хот маань Цельсийн 14 градус, хас 14 градус Цельсийн энэ температуртай байна. За Лондон хотыг харъя. Лондон хотыг Монгол орнтой нойрлцсан өргөрхт орчдөг шүү дээ тий. За Европ орчж байгаа. За тэгэхээр энэ өнгөн ногоон байна тий. Монголоос дулаахан харагдчихээн. За нэмэх 1 градусын температуртай харагдчихээн. Тийм биз шүү дээ. Энэ хоёрын орчин чинь бараг 15 градусын зөрөө юм тий. 15 градусаар манайхаас дулаахан багаад байна шүү дээ. За тэгвэл хоёлоо одоо өргөргийн үзье. За Улаанбаатараас за Лондон руу тий. Аа. За ингээд өргөргийн дагаа ууд цэр. За Лондон хот манай Улаанбаатараас хойд өргөрхт харагдчих тий. За. Тэгэхээр таны яриадсэн нэг өргөргийн дагуу температур ялгаа гэдэг чинь энэ бас зөв зөвс хүүхдүүд бүгд нэ мэдчихэж байгаа тийм. Тэгэхээр хойд өргөргийн нутгууд тойлроо төвх тусна хүүтэн байдаг. Экваторлоо төвх тусна температур нэмэгдээд халуун байж байгаа. За тэгэхээр энд өргөргөөс гадна өөр хүчин зүйл байна да тийм. Харин яг энд Улаанбаатарын одоо дагуу өргөргөө татгаар Лондон маань хош байгаад байгаа тийм. Тэгэхээр илүү хүүтэн байх хэрэгтэй болоод байгаа зүгт. Гэтэл температурыг харахаар илүү дулаахан нэмэх градус руу орчод байгаа байхгүй. Тэгэхээр энэс өргөрөөс гадна өөр хүчин зүйлүүд байгаа гэж болоход байна. За тэр ямар хүчин зүйлүүд байгаа юм болоо? За тэгэхээр хүүхдүүд маань гэсэн энд ажиглаараа. За та бас ажиглаж хараарай. За Монгол улс маань энд юм тийм үү? Тэгэхээр Монгол улс газар зүүн байрлалтай хувьд. За Их Британь улс энд байна. Газар зүүн байрлалтай хувьд яг ямар байрлалт байгаад байгаа та ажиглаж хараарай. За сайтар ажиглаа арах юм бол Монгол улс маань эргэн тойрон хуурай газраар хүрэлцсэн их газрын төв хэсэгт байгаа юм байна. Харин Лондон хот бол Их Британий арал дээр тий, Их Британий арал маань эргэн тойрон далайгаар хүрэлцсэн гэж харагдчихэ. За тэгэхээр энэ Их Британий арал маань далаад бас нэг өөр нэг шин чанар байна тий. Тэгэхээр эндээс та сайн ажиглаараа, хүүхдүүд маань ч сайн ажиглаараа өөр ямар шин чанар нөлөөлөд байна. За тэгэхээр энэ арлын маань ойрхон Умард Атлантын дулаан урсгал гэсэн юм улаан сум харагдаж байна гэхшээ. Тэгэхээр энэ нөлөөтэй ахна тий? Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр хүүхдүүд маань гэсэн физик газар зүйн зургаа ингээ бүхлээр нь сайн ажиглаарай. За энд улаан болон цэнхэр сумнууд байж байгаа тий. Энэ сумнууд ингээ дэлхийд нь маш олон байна шүү дээ тий. Тэр энд яах вэ? Дэлхийд дээр далаан урсгал гэж зүйл үүдэг. Энэ урсгал гэдэг зүйл маань тухайн газар орныхаа өөр амьсгалд нөлөөлж идэг. Тэгэхээр энд ажиглавал хоёр өнгийн сум байна. Энд дээр нэг нь улаан, нэг нь цэнхэр юм тий. Тэр энэ хөх сумны хах үгээрээ далаан хүүт урсгалыг илэрхийлж байна. Улаан сум маань далаан дулаан урсгалыг илэрхийлж байна. За тэгэхээр маш олон дулаан хүйтэн урсгалууд байд юм тий багшаа. За тэгвэл энэ урсгал гэдэг чинь яг өөрөө юу юм болоо? Яаж үүсдэг юм болоо? Тайлбарлаж өгч болох уу? Тэгэлгүй яах вэ? За энэ бичлэгийг арай.
усны эргэлт хөдөлгөөн гэн тий. Тэгэхээр хаанаас хаашаа шилжиж байгааг нь сайн ажиглаарай хүүхдүүдээ. За тэгэхээр багшаа энд далайч одоо ямар их одоо олон урсгалтай юм бэ? Маш олон төрлийн хөдөлгөөнүүдийн тарагдж байна тий. Баян хөдөлгөөнтэй байд юм байна шүү дээ далайч нь. Тэгэхээр энэ яг нэг газраасаа нөгөө газар руу шилжиж байгаа энэ хэсгийн газрыг за та газар зүүн зүгт ингэ заагаар. За энэ газар яг хаана? За яг энэ бичлэгэн дээр харагдж байгаа хэсэг бол миний бодлоор энэ Атлантын далай орчмоос газар дундын тэнгис рүү ус урсаад байгаа юм шиг сум нь хөдлөөд байна тийм ээ багшаа. Тэгэхээр энэ маань зургаа сайн ажиглах юм бол энэ Гибралтарын хоолоогоор дамжиж Атлантын далаас газар дундын тэнгис рүү урсаад байгаа юм байна гэж харж байна. За тэгэлгүй яхаа хүүхдүүд маань ч гэсэн ингэж харсан баха. Гэтэ багшаа яагаад Атлантын далаас газар дундын тэнгис рүү урсчих чам болоо? За энийг битгий тул бүгдрээ нэг хэлбэр торшилт хийж үзье. За тэгэхээр торшилт хийхдээ хүүхдүүд маань гэртээ бас гард орох материалаар хийж болно. За тэгэхээр торшилт хийхэд хэрэглэх зүйлс маань юу байх вэ гэхээр за ус хийх сав хэрэгтэй. За. За. Тэгээд усандаа ялгахын тулд будаг хэрэгтэй тийм. За бэлээ ашиглах хэрэгтэй. За давс мөн далаа усыг оруулахын тулд давс хэрэгтэй. Ижил хэмжээтэй цаас аяах хэрэгтэй байна. За энэ бэлдсэн байна тийм ээ. Цоолч гэсэн хоёр аяах хэрэгтэй гэдэг юм бас цоолог бас хоёр аяах хэрэгтэй мэн тийм ээ. Тийм яг хоо. За тэгээд тусалт эхлэхийн өмнө бэлэг өмсөрөө даа. За санамж байгаа. Санамжаа бүгдээ харъя. За усыг амсч болохгүй. Ус давстай байх, будагтай байх. Тийм учраас усыг амсч болохгүй. Хит халуун усаар тусалт хийж болохгүй. Та бүхний одоо түлэгдэх магадaltaа тийм. Тэгэхээр бэлээ хэрэглэх хэрэгтэй. За ажлын талбайгаас шаардлахгүй зүйлсээ холдуулаарай. Ном дэвтэр болон гар утас ч юм уу тийм. За тэгэхээр тусалтаа эхлэе. За энэ савта усыг далаа ус хэд төсөлөд үзье. За энэ хоёр савар цоолоод зилцсэн хоёр сав байгаа тийм. За энд хоёр давстай давсгүй ус хийгээд. За хийхээсээ өмнө хоёулаа ийшээ хийчихгүй давсаа. Өөр усны ялгах чий тийм. За давсаа хийчих. За энэ амны албаар нэг хэмжээтэй давсаа их болохоор энэ тийм. За тийм. За давстай давсгүйгийн өнгөөр ялгана. За давстай. Энэ бол давстаас давстаасаа улаан өнгөөр ялгана. Улаан өнгөөр ялгана. За давсгүй усаа цэнхэр өнгөөр ялгаж үгээр. За тэгэхээр улаан өнгөөр ялгсан давстай ус маань арай илүү давсчлалтай газрыг ялгаж байгаа. Цингэг ус маань арай давсчлалт багатай газрыг илэрхийлж байна. За. За одоо усаа хийх үү? За одоо хөдөлгөөнгөө хэсэг. За хөдөлгөөс ажиглаарай. Багш одоо тэгэхээр энэ давстай давсгүй ус маань ялгарч гарч ирнэ гэсэн үг тийм ээ? Тийм. Тэгэхээр мэдээж бид нар урдны хичээл төр өгсөн тийм. Далаа усны шин чанар өгсөн. Тэгэхээр давсчилт ихтэй ус маань нэгт ихтэй байгаа. Аа давсчилт багтаа ус маань нэгт бага байгаа. Тийм учраас энэ хоёрын хооронд нэгтийн зөрүү гарч байгаа тийм. Тэгэхээр нэгт ихтэй ус маань мэдээж доогуура шилжин хөдлөн нэгт багтаа ус маань дээгүүрөөр шилжин хөдлөнө. Тэгэхээр энэ бидний урдны бичлэгтэй холбоотой байна шүү дээ тийм. За энэ хөдөлгөөнөөс нь урсгал үүсэж гин гэж ойлгох. Далаа урсгал үүсэж гин аа гэсэн. Тэгэхээр одоо намхан Атлантын далаагаас газар дундын тэнгис рүү чиглэсэн. За далаа урсгал явагдсан тий. Аа тэгэхээр газар дундын тэнгисийн давсчлалт нь Атлантын далаа уснаас арай илүү гэж ойлгож болох юм ээ тий. Тийм учраас Атлантын далаагаас газар дундын тэнгис рүү урссан юм ээ штэ тийм үү? Сайн гэсэн. Доогуура явах нь уу? Далаа доогуура газар дундын тэнгисээс Атлантын далаа руу чиглэсэн юм урсгал явагдаж байна гэж ойлгов. Бас тий. За тэгэхээр энэ далаа урсгал маань за дараах төрлүүдтэй байх нэ. Тэгэхээр сурагчийнхаа 106 дараа үзнэ. Хүснэг 5-1-ийг ажиглаад бичээрэй хүүхдүүдээ. За тэгэхээр энэ урсгалын төрөл нь за салхины тий. Тэгэхээр салхины үеийн дрип урсгал нь за жишээ нь
Матар мэлхийн замаас экватор руу сэлгэсэн пассат сэлхний нөлөөгөөр за усаа далаа усал устдаг. Тэгэхээр энэ бол сэлхний усал. За тэгэхээр энэ усал маань усан өнгөрсний дараа яг үгээр далаа усны төвснийг нөхөх шаардлагатай байна. Тэгэхээр энэ нөхөж орж ирж байгаа усал маань нөхөх усалын төрөлд ордог юм. За энэний жишээлбэл экваторын эсрэг усал орж байна. За тэгэхээр нэгтийн усал бол битүүрийн сая үзүүлдэг шүү дээ. Усныхаа нэгтнээс хамаарат нэгээс нэг рүү шилжи хөдлөж байгаа тийм. Жишээ нь Атлантын далай ус олон газар дундын нэгсийн ийм далайн хооронд шилжиж байгаа урсгал гарч байна. Аа тэгэхээр энэ урсгал маань нэгтийн урсгал юм байна. Тэгэхээр ийм төрлүүдтэй байдаг бахан сурагчдад маань энэ тэмдэглээд агаарай. За багшаа. Тэгэхээр энэ газрын зураг дээрээс харахад Умард Атлантын дулаан урсгал гэсэн байгаа энэ улаан урсгал маань Их Британий тий арал орчим ялангуяа Лондон хотын маань цаг агаар дулаахан бахт нөлөөлсөн юм байна. А тэгвэл өөр энэ одоо халуун хүйтэн урсгалууд маань ямар ямар газруудын уур амьсгал цаг агаарт нөлөөлдөг юм жишээнүүдээс тайлж өгөөч. За тэгэлгүй яах вэ? А сурагчд маань сурагчийн 107-р удасны газар зургийг хараарай. За энэ дээр далаан урсгалуудыг тоогоор тэмдэглэе бичсэн байгаа. За энэ тоогоор тэмдэглэсэн урсгалууд маань За энэ дэлгэцтэйгээ харьцуулаад хараарай. За энэ дөрөв тоогоор тэмдэглэсэн урсгал маань ямар урсгал вэ? Нэрийг нь хараарай хүмүүс. За тэгэхээр энэ дөрвийн тоогоор тэмдэглэсэн далайн урсгал маань Аз ТВ-ийн зүүн эсхийн нутгуудад одоо нөлөөлдөг байна нэ. За энэ жишээ болгоод энэ зургийг харъя. За дөрөв дугаартай далайн урсгалын маань нэр нь юу вэ? Хүүхдүүдэд харсан бах тий. Тэгэхээр за дөрөв дугаартай урсгал маань Курасиогийн дулаан урсгал байна нэ. За. Тав дугаараар тэмдэглэсэн урсгалыг саараараа хүүхдүүдээ. За Австрал ТВ-ийн зүүн эсхэр байна тий. Тэгэхээр нэрийг хараарай сөрөгчөөсэй. За ийшээ ороод тарлаа. За энэ жишээ болгоод энэ зургийг харуулж байна тий. Тэгэхээр энэ тав дугаараар тэмдэглэсэн урсгал маань Австрал ТВ-ийн зүүн эсхэт эсхийн уур амьсгал яаж нөлөөлж байгааг энэ зургаас харж болно. За. Мөн хоёрын тоогоор тэмдэглэсэн далайн урсгалыг сөрчиж сараарай. За, хоёрын тоогоор тэмдэглэсэн урсгал маань Америк ТВ-ийн зүүн эсхийн нутгуудад хэрхэн нөлөөлж байгааг энэс харж болно. За, жишээ болгоод энэ хотын зургийг харуулж байна, тэ. За. Хоёрын тоогоор тэмдэглэсэн урсгалын маань нэр нь Calcium Stream-ийн далайн урсгал байна, нэ. За. За энд сорогчдоор 3-ын дагаар тэмдэглэсэн урсгал байна. Энэ Өмнөд Америкийн зүүн эргийн дагуу. За тэгэхээр энэ Өмнөд Америкийн зүүн эргийн дагуугаа газар нутгуудад хэрхэн нөлөөлдгийг дараах зургаас харж болно. За. Энэ урсгалын маань нэр нь Бразилийн дулаан урсгал. За. Тэгэхээр мөн бидний Лондон хотын буюу Их Британий газар нутгад нөлөөлөд байгаа. Умард Атлантын дулаан урсгал тий. За энэ бол Европын баруун хэсгийн нутгуудад уур амьсгалд нөлөөлдөг байна. За тэгвэл хөөтө урсгалуудыг харъя. За энэ 13-ын тоогоор тэмдэглэсэн Америкийн баруун өргийн тав. Хойд Америкийн баруун өргийн тав. За энэ урсгалын нэрийг сөрөгчөөс хараарай. За жишээ болгоод газар орны зургийг оруллаа. Тэгэхээр ийм Америкийн баруун өргийн нутгуудад уур амьсгалд нөлөөлдөг байх нэ энэ урсгал маань. За энэний нэр нь Калифорний хүйт урсгал байна. За 11-ийн тоогоор тэмдэглэсэн урсгалыг хараарай. За энэ Өмнөд Америкийн баруун өргийн дагуу нутгуудад нөлөөлж ин тээ уур амьсгалд нь. За энэний жишээ болгох зургийг харъя. За энэ урсгалын маань нэр нь Перугийн хүйт урсгал байна. Хүйт урсгал байна тий. За 8-ын дагаар тэмдэглэсэн далайн урсгалын нэрийг хараарай хүүхдүүд. Африкийн баруун өргийн тий. За энэ урсгал тухайн газар орнд хэрхэн нөлөөлдгийг зургаас харъя. За жишээ болгож Сахарын цэлийг авсан байх тий. За. За 8-ын дагаар тэмдэглэсэн урсгалын нэр нь Канарын хүйт урсгал байх тий. За 9-ын дагаар тэмдэглэсэн урсгалыг хүүхдүүдээ сурччихсан хараарай. За энэ урсгал маань тухайн газар орнд хэрхэн нөлөөлж байгааг энэ дараах жишээгээр харъя. Бас цөл үсгсэн байна тийм үү? Бас цөл үсгсэн байна.
За энэ 14-ийн тоогоо тэмдэглэсэн Австралийн баруун өргөд байгаа бүс нутгуудын энэ урсгалыг хараарай. За энэ урсгалын нэрийг сурахчгийн 170 дахь удаасан. Зүгээр тий. За энэ урсгал маань тухайн газрын оронд хэн нөлөөснийг дараах зургаас харъя. За жишээ болгон орууллаа. Энэ баруун Австралийн хүүт урсгал байсан тий. Хүүт урсгал юм гэдэг тий. Тэгэхээр далайн юм олон урсгалууд идэв юм байна. Энэ урсгалууд дулаан болон хүүтэн гээл гарч ин тийм үү. Тэгэхээр энэ газар орнуудад ихэн нөлөөлж байгаа жишээ зургуудыг харлаа. Тэгвэл энэ зургуудаас нэг зүй тогтлыг хүүхдүүд маань олж харсан байхаа гэж найдаж байна тий. Тэгэхээр та эндээс бас ямар зүй тогтлол олж харваа гэж. Аа миний бодлоор бас энэ улаан өнгөөр тэмдэглэгдсэн далайн дулаан урсгалууд нь оцсон газрынхаа уур амьсгалыг дулаахан чиглэг болгоод байгаа юм байна. Их тааламжтай сайхан уур амьсгалтай байгаа тий. За тийм болоод ч юм уу энэ газруудаар одоо томоохон хотууд хүн ам төвлөрдөг юм шиг байна. А харин энэ цинхэр сумаар тэмдэглэгдсэн далайн хүүтэн урсгалууд нь оцсон газрынхаа уур амьсгалыг хоорой болгоод байна. Тийм болохоор ч дандаа цөлүүд ах шиг байна. Тэрийг бол сая зургаас харлаа дандаа дэлхийн том том цөлүүд байгаа нь сая харагдаж байна. Тэгэд маа хүүхдүүд ч гэсэндээ адилхан яг ингэж харсан байх гэж хэвчэж байна. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр энд зүү тогтлоодыг хүүхдүүд маань олж харсан байхаа тий. Дулаан урсгал тухайн газрын уур амьсгал хэрхэн нөлөөлдөг, хүүтэн урсгал тухайн уур амьсгал газрынхаа уур амьсгалд хэрхэн нөлөөлдөг бас харсан байхаа. Багшаа тэгэд энэ дулаан урсгал ягаад ийм халуун дулаахан чиглэг байдлыг бий болгоод байгаа юм? Хүүтэн урсгал нь эсрэгээр яад ийм хуурай цул үсгэж байгаа юм лоо. Тэгэхээр энэ дулаан урсгал маань тухайн газар орныхоо орчныхоо уснаас илүү температуртаас эхэлж байгаа. За хүүтэн урсгал гэдэг бол за тухайн орчныхоо уснаас илүү хүүтэн температуртай ус эхэлж байгаа. Тэгэхээр мэдээж дулаан уснанд ууршилт их явагдаад хурд хүнд зорох нөхцөлийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ дулаан урсгалтай газар орны дагуу байгаа улс орнууд бол яг үгүй гоё чиглэг дулаахан юм байдаг байна. Тэгэхээр хүүтэн урсгалын дагуу байгаа газар орнуудад яг үгээр хүүтэн уснанд ууршилт бага явагдаад тухайн газар орныг хоорой болгодог байна. Тэгэхээр энэ хүүтэн урсгалын дагуу ихэхэн цөлүүд үүссэн байна те. Тэгэхээр энэ томоохон цөлүүд хүүтэн урсгалын дагуу үүсдэг ийм зүй тогтлыг хүүхдүүд маань ажиглаж болно. За тэгэхээр та өнөөдөр надаас асуусан асуултынхаа хариултыг олж чадсан болов уу? За би асуултынхаа хариултыг хангалттайсаа олж авсан гэж бодож байна. Миний одоо багшаас асуусан асуултын хариултыг хүүхдүүд маань ч гэсэндээ давхар мэдэж авсан байхаа. Хүүхдүүдээ гэрийн даалгаут хойд Атлантын урсгал нь за Лондонд нөлөөлдөг бид нар мэдлээ тий. Тэгэхээр энэс гадна Европын ямар ямар томоохон хотуудын цаг агаарт нөлөөлдөг болохыг ном, интернет их сурвалжаас олоод тэгээд судалж үзээрэй. За өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон та бүхэнд баярлалаа. Баяртай.